За, өдрийн мэнд хүргэе. Амралтын өдрүүдээр бас нэг мэдээлэл хийсэн. Улсын хурлын гишүүн Сайнхүүгийн Ганбаатар Улсын хурлын чуулганы нэгдсэн хуралдаанд үндсэн хуулийн цэцэд хүсэлт гаргах тухай гэдэг ийм асуудлыг хууль зүйн байнгын хорооны дэмжсэнээр оруулж ирсэн өнгөрсөн 5 дахь өдөр. За, хууль зүйн байнгын хорооны даргатай уулзаж би энэ тодруулна гэж хэлж ирсэн. Яагаад энэ асуудлыг дэмжсэн бэ гэдгийг. Гол яригдаад байгаа асуудал бол улсын хурлын гишүүн бүр эрхийн хугацаа буюу 4 жилийн хугацаанд хуулийн албан байгууллагад шалгагдахгүй гэдэгтэй холбоотой асуудлууд хөндөгдөөд яригдаад байгаа. За, энэ дээр Арслан намын бүлэг бас албан ёсоор 3 хоногийн завсарлага авсан гэдгийг та бүхэн маань мэдж байгаа. Улсын хурлын гишүүн Арслан намын одоо манай Ганбат гишүүн бас энэтэй холбоотойгоор бол бидэнд би одоо хэрвээ хуулийн албан байгууллагаас дуудвал би өөрөө гүйж шалгуулна гэдгийг хэлж ирсэн. За, энэ яг юу болсон бэ гэхээр хууль зүйн байнгын хороноос тодруулахад бол үндсэн хуулийн цэцэд хүсэлт гаргах тухай асуудлыг хууль зүйн байнгын хороонд оруулж ирсэн. Энийг нь л бид нар нэгдсэн чуулганы хуралдаанд оруулахыг дэмжсэн гэдгийг Цогтбаатар дарга хэлж байна лээ. За, өчигдөр Ганбаатар гишүүн бас мэдээлэл хийж байгаа шиг байна. Энэ өөрийнх нь үндсэн хуулийн цэцэд гаргасан хүсэлттэй холбоотой бичгээ барьж байгаад өөрөө тодорхой хэмжээний одоо бас мэдээллүүдийг хийсэн. За, энэ дээр Монгол Улсын их хурлын гишүүн Сайнхүүгийн Ганбаатар үндсэн хуулийн цэцэд хүсэлт гаргах тухай гээд 2025 оны 9 сарын 24-ний өдөр ийм хүсэлтийг албан ёсоор гаргасан байна. За, би энийг та бүхэнд уншаад өгье. Гол агуулга юм. Монгол Улсын их хурлын тухай хуулийн 45 дугаар зүйлийн 45-ын 2-ын 2 гишүүнд холбогдуулан эрүүгийн хэрэг үүсгэсэн бөгөөд түүнийг албадан саатуулах, баривчлах, цагтан хорих зайлшгүй шаардлагатай гэж үзэн улсын ерөнхий прокурор бүрэн эрхийг нь түдгэлзүүлэх тухай саналыг улсын хурлд оруулсан гэсэн заалтад дүн шинжилгээ хийж үзэхэд гишүүнд холбогдуулан эрүүгийн хэрэг үүсгэсэн гэсэн нь үндсэн хуулийн 29 дугаар зүйлийн 3-д өргөсөн тангаргаа зөрчсөн эсвэл улсын хурлын гишүүн болсноос хойших цаг хугацаатай холбоотой эрүүгийн хэрэг үүсгэх асуудал бус тухайн гишүүнд холбогдуулан амьдралын цаг хугацааны аль ч үед хийсэн үйлдэл эс үйлтгүүтэй нь холбогдуулан хэрэг үүсгэж болохоор үүнээс улбаалан түүнийг албадан саатуулах, цагтан хорих, баривчлах асуудлыг улсын хурлд ерөнхий прокурорт оруулахаар хуульчилсан байгаа нь үндсэн хуулийн 29-ийн 3-ыг зөрчиж улсын хурлын гишүүний ард түмнийг төлөөлөх үндсэн үүрэгт саад болсон зохицуулт байна. Монгол Улсын их хурлын тухай хуулийн 45 дугаар зүйлийн 45-ын 2-ын 3-д гишүүнийг эрүүгийн хэрэгт шалгах, шалгаж яллах дүгнэлт үйлдэн шүүхэд шилжүүлэхийн өмнө улсын ерөнхий прокурор түүний бүрэн эрхийг түдгэлзүүлэх тухай саналыг улсын хурлд оруулсан гэх заалт нь улсын хурлын гишүүнийг эрүүгийн хэрэг хянан шийдвэрлэх төрөл бүрийн үйл ажиллагааг эрүүгийн хэрэг хянан шийдвэрлэх ажиллагаанд оролцуулах нөхцөлийг бүрдүүлсэн байна. Энэ ажиллагаа нь өргөсөн тангарагаас санагцаагүй тангараг өргөсөн цаг хугацаанаас хойш гэмт хэрэгт холбогдоогүй байхад эрүүгийн хэргийг хянах процессын бүх төрлийн ажиллагаанд оролцуулж байгаа нь мөн л гишүүнийг ард түмний нэг төлөөлөх ажлаа хэнээс ч хараат бусаар бүрэн дүүрэн гүйцэтгэхэд маш том саад дотор дарамт шахалтыг үзүүлж байна гэсэн ийм утгатай бичиг байна. Энэ юу гэсэн үг вэ гэхээр гол утга агуулга нь улсын хурлын гишүүний бүрэн эрх буюу 4 жилийн хугацаанд улсын хурлын гишүүнээр сонгогдохоос өмнө, өөрөөр хэлбэл улсын хуралд тангараг өргөхөөс өмнө, үндсэн хуулинд тангараг өргөхөөс өмнөх үйлдсэн аливаа гэмт үйлдлийг бол улсын хурлын гишүүний бүрэн эрхийн хугацаа буюу 4 жилийн хугацаанд хянаж, цагдаж, шалгаж, хорж ийм процессыг бол хуулийн байгууллага явуулахгүй л гэдэг утгыг шууд агуулж байгаа. За, тэр нь өөрөө улсын хурлын тухай хуулийн 45 дугаар зүйл буюу улсын хурлын гишүүний бүрэн эрх түдгэлзүүлэхтэй холбоотой асуудалтай холбогдож байгаа. За, би үндсэн хуулийн энэ 29 дугаар зүйлийн 3-ыг та бүхэнд уншаад өгье. Улсын хурлын гишүүн бүрэн эрхээ хэрэгжүүлэхдээ өргөсөн тангарагаасаа няцаж үндсэн хууль зөрчсөн бол түүнийг улсын хурлын гишүүнээс эгүүлэн татах үндэслэл болно. Улсын хурлын гишүүн гэмт хэрэгт холбогдсон тухай асуудлыг улсын хурлын чуулганаар хэлэлцэж бүрэн эрхийг нь түдгэлзүүлэх эсэхийг шийдвэрлэнэ. Уул гишүүн гэмт хэрэг үйлдсэн гэж шүүх тогтоовол улсын хурал түүнийг гишүүнээс нь эгүүлэн татна гэсэн ийм заалт. За, улсын хурлын тухай хуулийн 45 буюу Ганбаатар гишүүний үндсэн хуулийн саяны 29-ийн 3-ыг улсын хурлын тухай хуулийн 45 дугаар зүйлийн 45-ын 2-ын 3 зөрчиж байна гэж үзэж байгаа маань юу гэсэн заалт байдаг вэ гэхээр улсын хурлын тухай хуулийн 45 дугаар зүйл гэдэг ингээд зүйл байна. Энэ өөрөө улсын хурлын гишүүний халдашгүй байдал бүрэн эрхийг түдгэлзүүлэхтэй холбоотой заалт. За, 45-ын 2-ын 3 дээр гишүүнийг эрүүгийн хэрэгт шалгаж яллах дүгнэлт үйлдэн шүүхэд шилжүүлэхийн өмнө улсын ерөнхий прокурор түүний бүрэн эрхийг түдгэлзүүлэх тухай саналыг улсын хурлд оруулсан гэдэг заалт. За, ерөөсөө энэ 45. Дугаар зүйлтэй холбоотой заалт бол улсын хурлын гишүүний бүрэн эрхийг дараах тохиолдолд түтгэлзүүлэх эсэх асуудлыг улсын хурал хэлэлцэн шийдвэрлэнэ гээд 45-2-1, 45-2-3, 45-2-2 гээд ингээд заагаа явчихсан байхгүй. Энэ дээр 45-2 дээр жишээлбэл улсын хурлын гишүүний бүрэн эрхийг дараах тохиолдолд түтгэлзүүлэх эсвэл эсэх асуудлыг улсын хуралд хэлэлцэн шийдвэрлэнэ гэдгийг уншаад өгье. 45-2-1 гэмт үйлдлийнх нь явцад эсвэл гэмт хэргийн газарт нотлох баримттай нь баривчилж улмаар улсын ерөнхий прокурор гишүүний бүрэн эрхийг түтгэлзүүлэх тухай саналыг улсын хуралд оруулсан. 45-2-2 гишүүнд ноогдуулан эрүүгийн хэрэг үүсгэсэн бөгөөд түүнийг албадан саатуулах, баривчлах, цагтан хорих зайлшгүй шаардлагатай гэж үзэн улсын ерөнхий прокурор бүрэн эрхийг нь түтгэлзүүлэх тухай саналыг улсын хуралд оруулсан. 45-2-3 гишүүнийг эрүүгийн хэрэгт шалгаж яллах дүгнэлт үйлдэн шүүхэд шилжүүлэхийн өмнө улсын ерөнхий прокурор түүний бүрэн эрхийг түтгэлзүүлэх тухай саналыг улсын хуралд оруулсан. 45-3 эрх бүхий байгууллага гишүүнийг энэ хуулийн 45-2-1 заасны дагуу баривчилсан бол энэ тухай улсын хурлын даргад 3 цагийн дотор нэн даруй мэдэгдэнэ. 45-4 улсын хурал чуулганы үеэр энэ хуулийн 45-1, 45-2-1, 45-2-2, 45-2-3 заасан саналыг хүлээн авсан бол ажлын 5 өдрийн дотор гишүүний халдашгүй байдал эсвэл бүрэн эрхийг түтгэлзүүлэх эсэх асуудлыг шийдвэрлэнэ гэх. Энэ бол ерөөсөө энэ 45 дугаар зүйл буюу улсын хурлын гишүүний халдашгүй байдалтай холбоотой түүний бүрэн эрхийг түтгэлзүүлэхтэй холбоотой заалт л байдаг. Энэ агуулга нь өөрөө юу гэхээр та улсын хурлын гишүүнээр сонгогдохоос өмнө тангараг өргөхөөс өмнө гэмт хэрэг үйлдсэн байсан ч тэр нь тогтоогдвол тухайн гэмт хэрэгт холбогдуулан эрүүгийн хэрэг үүсэж хянан шийдвэрлэж тодорхой мэдүүлэг мөрдөн байцаалт баривчлах, саатуулах тодорхой хэмжээний үйл ажиллагааг авна л гэсэн заалт байхгүй. А тэгтэл Сайхүүгийн Ганбаатар гишүүний оруулж ирсэн үндсэн хуулийн засалт гаргасан энэ хүсэлт нь өөрөө юу вэ гэхээр улсын хурлын гишүүн энэ тангаргаа өргөснөөр өргөсөн тангаргаасаа няцаагүй. Энэ тангараг өргөсөн цаг хугацаанаас хойш гэмт хэрэгт холбогдоогүй байхтай холбоотой асуудал үүсэж байна. Ерөөсөө л тангараг өргөссөн болвол өмнөх гэмт үйлдлүүдээр ямар нэгэн нөхцөл байдлаар 4 жилийн хугацаанд тухайн гишүүнийг шалгахгүй гэдэг л утга агуулга шууд байгаа гэсэн үг. За ийм л юм байгаа юм. Тэгээд энэ дээр бол одоо төөрөөдөх юм байхгүй бичсэн бичиг нь энд байна. Хуулийнхаа заалтууд нь маш тодорхой байна. Тэгээ бид нар хэдийгээр улсын хурлын гишүүн тангараг өргөөд халдашгүй байдалтай болж байгаа ч гэсэн аливаа гэмт хэрэг үйлдсэн болвол тангараг өргөхөөс өмнө хойно гэдэг хамаагүй. Гэмт хэрэг үйлдсэн л бол үүнийхээ дагуу тодорхой хэмжээний хариуцлагыг хүлээх ёстой гэдэг энэ үндсэн хуулийн зарчим өөрөө нөгөө талдаа улсын хурлын тухай хуулийн энэ зарчим өөрөө эрх тэгш байх гэдэг энэ зарчим өөрөө үйлчлэх ёстой л гэж харж байгаа. За ийм л амархан зүйл байна. Тэгээд улсын хурлын гишүүд ийм давуу байдал эдэлж болохгүй. Тийм учраас энийг миний дэмжихгүй. Улсын хурлын гишүүд бас энийг битгий дэмжээрэй гэдэг ийм уриалга гаргасан утга учир маань энэ. А гэхдээ улсын хурлын гишүүд гэхээс илүүтэй үндсэн хуулийн цэц дээр бас энэ асуудлууд эцэслэгдэн шийдвэрлэгдэхээр ийм зүйл юм байлээ шүү. За энийг би өнөөдөр тайлбарлаж өгсөн.